сая бас хуулийнхаа концепцийг хэллээ. Тэгээ инхвайр сайтаас бас нэг хүсэлт байна. Тэгээ би 2019 оны 4-р сард гэр бүлийн тухай хуулийн төслийг санаачилж их хурлд өргөн мэдүүлж ийсэн. Тэрнээс хойш хаа ч юм нэг газар энэ хууль дарагдсан. Дараа нь харин одон туяа гишүүн, нэмэгтэй гишүүд нийлээд бас энэ хуулийн концепцийг яриад оруулж ирж ирсэн. Энэ бол нөгөө гэр бүлийн хуульд хүүхдийн тэтгэмжийн асуудлыг хуульчилъя гэдэг санаачлал л да. Өнөөдөр яг энэ судалгаанаас чи харахад бараг 72 мянган өрх толгойсон эхчүүд 19 мянган эцэг байна гэж. Тэгээ эрчүүд их эмэгтэйчүүд л байна л да. Хэдэн өрх толгойсон. Тэгээ нөгөө айл гэр болж тоглон тэгээд дараа нь сална сарнин тэгчээд хүүхдтэй тэр нэг хэдэн дүүргийн тэтгэмжээ нэг аваад өгч дээ гэж бодоод тийм шүү байна эрчүүд. Эсвэл хүүхдтэй ч байгаа гэдгийг нөгөө ойлгуулмаар байна. Тэгээ өнөөдөр хуулиар чинь энэ ерөөсөй гэр бүлийн хуулиар өнөөдөр гэр бүл цуцлуулсан тохиолдолд амжиргааны доод түвшний 50% буюу 100 орчим мянган төгрөгийн тэтгэмж тогтоож байна шүү дээ. Тухайн бүс нутгийнхаа. Тэгэхээр энэ юу юм бэхээр тэрбум төгрөгийн орлоготой хүн ч бай, сая төгрөгийн орлоготой хүүхдтэй яг л тэр мөнгөө өгдөг байхгүй. Амьдрал нь боломж 10 жил 20 жил ингээд амьдрал ирдсэн. Тэгээ гэр саална түүнийхээ дараа амжиргааны доод түвшний 50% гэдэг нь 50 мянган төгрөг өгдөг. Тэгтээ 50% бас төлдөг. Тэгээ түүнийгээ тэр нэг салцсан их нэртэ өгж ийн гэж л ингээд бодоод байдаг нэг юм арчаагүй л ирчүүдийн байдлаас болвол энэ олон мянган ихчүүд эмэгтэйчүүд ингээд өрх толгоолоод ар нуруунд дээр Монголын амьдралыг авч явж байгаа шүү дээ. Та нар ч гэсэн иргэдтэй уулзсан хэн ирж байна? 2-3 хүүхдэд дагуулсан ихчүүд эмэгтэйчүүд л ирж байна шүү дээ. Тэгэхээр одоо би ямар солонгоо сайд энэ булган туяа сайд хоёроос ийм юм асуугаад байлтай шүү. Энх хоёр сайд нэг хэрэгтэй энэ тэтгэмжийг орлоготой дүүцүүлж нэмээд өгөөч. Ерөөс энэ бүсдэг биш. Тэр хүн тэрбум төгрөгийн орлоготой бол 500 сая төгрөгийн орлоготой бол орлоготой дүүцүүлж хүүхдийн тэтгэмжийг хүүхдийн тооноос хамааруулна гэж олгомоор байна. А хэрвээ тэр нутаг дэвсгэрт нь тэр нөгөө амжиргааны одооны амжиргааны доод түвшний 50% тооцдог нь магадгүй байна гэвэл тэр чинь мэдээж тухайн бүс нутг нь тэр амжиргааны түвшин нь тэр 100-аасаа доош байх юм бол тэгэл явдгийн байгааз. А үнэхээр дээш байвал хүүхдийн тооноос хамааруулаад орлоготой дүүцүүлэл энэ тэтгэмжийг өгч л дөө. А тэгээ энэ айл гэр бол тоглолцоо дараа нь ингээд тэр хүүхдтэд нэг хідэн төр өгч чадахгүй байгаа энэ ирчүүдээс энэ банк санхүүгийн салгантаа ярьж байгаа тэр картнаас нь мөнгө татчих авах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй бол дандаа ингэж хүүхэд тохироодод. Одоо ерөөс тэгэл ерөөсөө л нэг хитгэн эмэгтэйчүүдийн ар нуруунд Монголын амьдрал яваад байгаа хэрэг. Яг бодит нөхцөл байдлууд л энэ. Тэгэхээр магадгүй энэ хуулийн хамгийн том зарчим бол тэнхээр сайд энэ дээр нэг тодорхой хэлж ийж энэ ажлын хэсгээр та бас хугацаа байгаагүй учраас энэ хууль нэгсэн ажиллаг баг. Та согтуу жолоочийг нөгөө эрүүгийн хариуцлага хүлээлгэх гээд байгаа хууль оруулж ирээд зөрг золбоотой байгаа шигэ энэ нэг авгаа хүүхдэд хайчаад тэтгэмжийг өгч чаддгүй нэг ирчүүдэд орлоготой дүүцүүлж тэтгэмжийг нэмээд өгөөч ээ. Та бүр энийг ингээд нэг зөрөгтэй хэлээч. Би одоо булгаа сайд солонгоо сайд хоёроос ингэж асуухгүйгээр энэ хоёр сайдаас л асууч. За. За учир сайд энэ хоёр сайдад хаягдж асуусан учраас энэ хоёр сайд хариулнаа. За. За, учирсайттай бол санал нэг байна аа. Тэг, би бол хууль санаачлагчийн хувьд бол бүр чангалчихъя гэсэн бодол бол байсаа. Тэг, тэгтээ хууль сайт бол хамгийн дээд талд бас нэг үндсэн хууль гэж нэг юм байгаад байдаг. Үндсэн хуулийн суурь зарчмад бас хүрээнд яригдах хэвээр бусад улс орны төршлийн өс солонгос сайд хэлэх байх энэ чиглэлийн судлыг би бол засгийн газрын хурлаанаар гэр бүлийн хуулийг хэлэлцүүлнэ гэдэг одоо анх асуудлаа ярихтаа бол бас энэ зарчмаар орулсан. Орлоготой нь уйлдуулж тэтгэмжийг авъя гэдэг зарчмыг би олон нийтэд бас зарласан байх баг. Таны ярьж байгаа асуудал. За одоо манай
хуйлцсан яг энэ зүйл болох дээр энэ бас үндсэн хуулийн асуудал үүсэх нэ. Өөрөөр би хүний хөрөнгөчний нэг юм байдлаар нь хуйлцсан хувьд ялгууралтай дэглэм үүсгэж болохгүй байна гэдэг юм үндсэн хуулийн зарчимтай тулсан. Тийм учраас энэ хүрээндээ одоо асуудал эргэж байгаа. За улсын их хурл мэдээж хууль тогтоогч ус энэ асуудлыг дахиж ярих хэрэг бол нээлттэй байгаа. Миний хувьд бол одоо учрал сайдтай бол одоо зүрх сэтгэл адилхан байгаа. Тий. Тий. За. Учрал сайд тодруулах юм аа. За. Нэм усрын учрал сайд тодруулж асууя. Тэгтээ эн чинь юм 79,000 өрх толгойсон эхчүүд байна. Бас нэг 20,000 эрчүүд бас байна шүү дээ. Тэгэхээр эн чинь бол эрчүүд эмэгтэйчүүд гэж ялахгүй өрх толгойсон тэр эхчүүд байна уу, эрчүүд байна уу, аль алинд нь одооны хуулийн эцэг эхийн амьдарч байгаа бүс нутаг дахь амжиргааны доод төвөөс бага орлоготой бол 50% бол тооцогдж болно одоогийнхоор. Тэгэхээр тэгтээ амьдарч байгаа бүс нутаг нь амжиргааны төвшнгөөс 50% дээш орлоготой бол орлоготой дүүцүүлэх л ёстой байхгүй. Тэгэхгүй бол тэр долоон буудлын дорчж ажилхан баян хөшөөний хинч ажилхан зайсангийн хинч ажилхан тэгэл нэг зарим үнд нь тэр амжиргааны доод төвшө 50% сүртэй мөнгө биш үүдэг. Заримд нь ачаал үүсгэдэг. Тэг орлого илүү олоход хүүхдтэй нэг орлогоос нь хэдэн төгрөг өгөхөд одоо эн чи яачих вэ тээ. Сал царинсэн л юм бол. Яг нэмж хэлүүлэх юм аа. Ажлын хэсэг 81-р микрофоныг өгье. Тодруулгад нэмж хариулъя. За, учрал гүшүүний асуултанд хариулъя. Тэгээд бид нар бас хүүхдийн тэтгэлгийн хэмжээтэй холбогдуулаад бас олон нийтийн зүгээс бас их саналд хүлээж авсан. Тэгээд өвөнтэй уялдуулаад бас хүүхдийн тэтгэлэг маань хүрэлцүүц байх зарчмыг бол баримталж байгаа. Тэгэхээр бас тухайн одоо тэтгэлэгчийн эд хөрөнгө орлогот одоо орлогоос хамааруулж тэтгэлэг авахчийн бас хэрэгцээ шаардлага зэрэг нөхцөл байдлыг харгалзаад тусгай аргачлалын дагуу шүүхэс одоо хүүхдийн одоо гэр бүл цуцлахаас өмнөх одоо амьдарч байгаа нөхцөл байдалд ордохгүй байх гэсэн үндсэн зарчмын дагуу бас шүүх одоо тухай бүр шийдлэр бол оруулсан. Тэгээд аргачлалын дагуу бас орлогоос хамааруулж бас тэтгэлэг тогтоодог жишээ дэлхийн олон улс орнд байдаг. Тэгээд бид нар бас энэ бусад улсуудын бас асуудлуудыг бас судлаад хууль тогтоомж бас шин практик судалсан. Тэг мэдээж бас бид нар хамгийн бага хэмжээг бол хуулиндаа бас тусах шаардлагатай. Тэгээд тэтгэлэг авах хэмжээ маань орлоготой уялдах хэтийч тэтгэлэг авахчийн оршин суугаа бүс нутаг тогтоогдсон амжиргааны доод түвшингийн хэмжээнээс баггүй байна гэсэн бас баталгааг бол оруулсан. Тэгээд цаашдаа бас тэтгэлэг төлөлтийг бас сайжруулах нэг одоо арга хэмжээ бол яалтчгүй гэр бүл цуцлсан ч гэсэн одоо хүүхдтэйгээ хамт амьдрахгүй байгаа эцэг их хүүхдтэйгээ байнгын харилцаатай байх одоо бас одоо асуудлыг бол хуулийн төсөл тусгасан байгаа. Тэгэхээр байнгын харилцаатай байснаар одоо тустай амьдарч байгаа ч гэсэн хүүхдтэй тэтгэлэг өгөх бас хүсэл эрмэлзэл нэмэгдэнэ. Энэ дээр бас шүүхийн зүгээс ч гэсэн бас тодорхой саналуудыг өгсөн. Яг хүүхдийн тэтгэлэг төлөөлөхтэй холбоотой шүүхэн шийдвэр гүйцэтгэх газраас бас авч хэрэгжүүлж байгаа албатлын арга хэмжээний талаар бас мэдээллийг шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газраас бас өгөх боломжтой барьлаа. За. Тодруулах юм аа. За, нэм усны уучлал гэшүүн тодруулж асаая. Золонгос сайд өөрөө мэдж байгаа хаа. Энэ хуулинд яг энэ тэмжийн асуудлыг дэвшилт зөвхөлт хийдэг үү хууль шүү. Тэгэхээр ажлын хэсэг ажиллахтаа анхаараарай. Яг одоо бол тухайн эцэг их хаана амьдарч байна? Түүний амжиргааны доод түвшний 50% тооцож тэтгэмж өгдөг. Тэгэхээр өөр газар амьдарч ийсэн аль газар амьдарч гэсэн үл хамааран. Амжиргааны түвшин баг газар юм байна. Ингээ 50% тооцоо. Миний яриад байгаа юм юу? Тухайн хүүхдийг амьдарч исэн нөхцөл байдлын дордуулахгүй байх ёстой шүү дээ. Эцэг ихэн салц сарынчгаар хүүхд чинь амьдралын төвшөнд дордлгүй байх хэрэгтэй. Гэтэл тухайн тэр салц сарынцын эцэг ихэн илүү орлого олоод байдаг. Тэгээл нэг хуучин бүртгэлтэй нэг гэргийн хайгаар нэг миний дундаж төвшингийн орлогын дундаж төвшингийн 50% нь хэдэн төр төлсөн болоод байгаад байдаг. Тэр шүүх шийднэ гэж ийм үг бичээд надад явахгүй л дээ. Орлоготой дүүцүүлж нэмнэ гэж хийчих хэрэгтэй.
За. Санал хэллээ гэж ойлоо. За. За, улсын хурлын гишүүн Бадман Нэмбүгийн Батрид нь асуулт асууя.